За, сайн байцгаана уу манайхаа. Миний яг хамгийн анхны буюу хамгийн бүр эхний бичлэг тавтай морил. За, энэ удаагийн бичлэгэндээ анхны бичлэгэндээ одоо тоглолт үзсэнээ ярина. Тэр нь болохоор Jay Park-ийн тоглолтыг үзсэн. Би үзсэндээ бүр аймар талархсан. Би бүр баярлсан бараг. Би яг 2PM хамтлаг 2008 онд дебют хийсэн. Тэгэхэд би яг Jessi бүр амьдрал харахад бүр гоё байсан. За, ер нь бол энэний ямаар гэхдээ за, ер нь бол яриагаа эхлүүлье. За, хүмүүс энийг бодож гэж бодож магадгүй тийм юм гэж. 2026 оны 6 сарын 20-нд би тоглолтыг үзсэн байгаа. Өнөөдөр чинь 7 сарын 2. Тэгэхээр угаасаа би бүр өмнөх өдөр тэсээ яд хүлээгээд, тэгэхэд ер нь бол би бол айгу Джесси бол тэр хэдэн хамтлаг Blue мөлөлөө би бол тэрийг сайлж чадахгүй байна. Blue baby girl I meet you, Chillied тэг мэдэхгүй ямар ч урт хүмүүс авах нэгсэн энийг нэрийг нэг сайн хэлж бол чадахгүй байна. Гэхдээ зүгээр яриад явъя. За, тэгээд өмнөх өдөр 6 сарын 19-нд тэд нарт бол хийсэн Джесси тэр 6 сарын 19-ноос 20-нд шилжих шөнөд бол Long Shot болон Jay Park нар ирсэн. I'd be like, hold on, wait a minute, girl. 어디가 너무 쳐다봐서 미안해. 근데 네가 너무 섹시해서 눈을 뗄 수가 없어. 보고 싶어 너의 몸, 몸매, 몸, 몸매, 몸, 몸매, yeah. 너의 몸, 몸매, 몸, 몸, 몸매. Alright, yeah. 네 앞에 서면 비욘세 엉덩이도 납작해 답답해 시원하게 그냥 갖다 대 구리비 피부에 네 허벅지는 탄탄해 택시기사. Бүр аймар тэсэн ийж мэрээд бүр хүмүүс морилж мороод тэгэхэд бас хүүхдүүд бас ирсэн байл л да. Угаасаа аав ээж нь бүр аймар хүүхдүүдэд бодонгуутаа л угаасаа баг ингээд ирж байгаа шүү дээ. За, тэгээд маргааш нь 6 сарын 20-нд би бол өглөөний 7 цагт сэлсэн байхгүй, бүр аймар догдлоод тэгээд шууд ингээд Instagram дээр J Park Instagram дээр тэгээд story хийсэн мэлээ "It's time Mongolia" гээд. Тэгээд бүр long shot-ийн бүр ирэхэд бүр аймар гоё хэсэг. Тэгэхэд бид нар тэгээд би бол сэлсэн. Тэгээд данаа бол 9 цагт магтсан байгаа. Тэгээд 9 ч юм уу 10 цагт сэлсэн баг. Тэгээд 11:51-ээс бол бид нар бол гарсан. Тэгээд би энийг нэг найзтайгаа сайн байна гээд. Тэгээд энэ явах яриад энэ явъя. Энэ бол энийг ярихгүй юм уу? За, ер нь л энийг ярихгүй. Тэгээд бид нар бол долуулаа үзсэн. Багаар авах зургийг бол харуулъя. Тэгээд бид бүр долуулаа үзсэн, бүр багаараа бүр зураг авах махалсан байгаа. Тэгэхэд би ч юм бүр яг миний яг жинхэнэ мөрөөдөл бол би сайн хэлээд өгöd. Тэгэхээр би бол long shot J Park JC-тэй бүр уулзсан юм сайн мөрөөдсөн. Тэгэхээр ямар ч уулзахгүй маа ихэд тоглолтыг үзье гэж бодож байсан. Тэгэхэд миний мөрөөдөл бол үнэхээр их биелсэн. Яг миний хүссэн мөрөөдсөн бол тоглолт байгаа. Тэгэхээр AI зураг бол байгаа надад та нарт бол харуулъя. Тэгээд тэдээс шууд тоглолтоо ороход тэгээд яг тоглолт руу яг ороход тэгээд тэдээс тэгээд нөгөө бид гадаа ихтэй нөгөө ticket уншуулах гэдэг хүлээж байсан. Би аны хугацаанд бол хоёр ticket байгаа, нэг нь болохоор минийх, нэг нь болохоор аных. Тэгээд QR уншуулаад тэгээд бууж мууц зөвлөсөн байгаа. Тэгэхэд яа бид нар тэгээд гарсан. Тэгээд өсөө тэгээд бид гурав тэг хүлээсэн бохгүй. Тэгээд gate 3 дээр илүү тэнэд өсөө би яг эдээсээ иж байгаа эдээсээ police нар эдээсээ цаа нөгөө байхгүй яв нөгөө гар гар гэж хэлсэн бохгүй. Тэгээд би өсөө шууд ингэж бодсон байхгүй. What's going on? What's happening гэж би бодсон яг эхнээс бол яг тэгж бодсон. Тэгээд gate 7 дээр ирсэн нөгөө дараа нь тэгэхээр нөгөө гурван нөгөө нэг эрэгтэй тэгээд хоёр. Нэг охин тэгээд ирсэн. Би бас эгчийнхаа найзуудтай тэгээд үзсэн, тэгээд эгчтэйгээ үзсэн. Тэгээд аймар гоё байсан тэгээд бас тэгээд бид нар зургуулахнаа гэсэн бохгүй, зуруулахнаа гэсэн, тэгээд зургуулаа. Тэгэхэд дахиад нэг охин дутуу байсан. Тэгэхээр нэрийг нь би бол хэлэхгүй, ерөөсөө хэлмээргүй санагдаад байгаа болохоор охин гээл цаашаа яриад ямаар санагдаад за юу. Тэгэхэд зуруулаа бэ. Тэгэхэд хоёроос нэг гिचэж жоохон аймар цагийн баримжааг байсан байхгүй. Тэгэхэд хоёр бараг гураас нэгдсэн шүү дээ. Тэгээд тахгүй юу. Бид нар бол цөөнх мөнх ийм хүү эвээ энэгээр ингэж шалгаад юм байдаг шүү дээ. Тэр ингэж шалгасан. Тэгээд ууж идэх юм бол оруулахгүй л. Яг гэвэл нөгөө дотор нь тэгээ юм зарах гэдсэн болохоор тэгдэг байхгүй угаасаа. Би угаасаа тэгж бас ойлгоод юм. Тийм тэгж би энэ бол аймар ойлгож байгаа. Тэгэхэд дараа удаа цүнхэндээ юмаа шалгуулсан. Би яа би нэг зүйлэндээ жоохон айсан. Тэгэхэд яг жоохон уулаад байгаа юм шиг юм, би сайн ойлгож чадахгүйсэн. Тэгээд яг энэ гэл ахгүй нэг би уусаа нөгөө гэлээсийн тэгэхэд нөхөө тоглолт үзчихдэг гэлээ ингээд идэг. Тэр нь харуулгуудаа энэ юу юм гэж нэгүүд гэл гэжлэн. Тэгээд даа зүгээр л за гэл тэгээ болно. Тэгээ ингэсэн маа. Тэгээд шууд ингээ орсон. Тэгээд оронгуут үнэхээр гоё байсан. Ерөөсөө бараг орчлонгийн бараг тоглолт бараг юу гэж хэлэх юм бэ одоо. Бараг ерөөсөө аймар төсөн орчлонгийн тайз гэх юм уу да, одоо орчлонгийн одоо тоцох юм гэх юм одоо. За би ерөөсөө тэгж ийм утгагүй юм аа жоохон хэлчихлээ за явуучлаа. Тэгээд бид нар тэгээд нөгөө яг ерөөсөө Big Bang-ийн дуунууд ч юм уу бас хайж явсан. Тэгэхэд яг ерөөсөө зүгээр ингээд тоглолт эхлэхээс өмнө тэгээд дуу сонсоод бид нар суусан. Тэгээд би бол шууд ингээд хэдхэн секунд хүрээгүй нэг стори хийсэн байсан. Тэгэхэд дуу муу сонсоод гоё байсан. Энэ ийм хөл юм хийгээл сууж байвал аймар гоё байсан. Тэгээд яа тэгээд нэг аахгүй эхлээд бүжиг үзүүлчихсэн. Яа супер мупер байсан. Яа бүжиг үзүүлчихсэн дээр нь бол тэр бүр нэг охин тэгээд аймар ойртож байсан. Тэгээд оройтож байсан заа. Тэгэхээр бүр хар хүтэн бүр зарим хэвцэн байгаа чи. Яа тэр үед аймар хүйтэн байсан. Яа аймар даасаа яг. It's cold байсан яг. Аймар хүйтэн байсан. It's cold. Аймар it's cold. Тэгэхэд яг эхлээд DJ San ингээд бах ингээд DJ San эхлээд гарч ирсэн. Тэгэхэд тэгээд дараа нь тэгээд Chill гэдэг хамтлаг гарч ирсэн. Энэ хамтлагийг бол би сайн мэдэхгүй. Дөнгөж дебют хийсэн хамтлаг. Тэгэхэд яг нэг дуун дээр байхгүй тэгээд ягаан утаа гарч ирсэн байхгүй. Тэгээд байхгүй нэг хүн юм ч юм нэг буугаад хийсэн нэг бууд мууж. Тэгэхээр аймар газар байсан, яг тэрнээс тийм ойлгож чадаагүй. Тэгэхэд бүр өөртөө бүр Монголоо бол санал болгож ирсэн байхгүй. Тэгэхэд бид нар бол бүгдээрээ би бас адилхан хашгираад бас монголчууд гэсэн аймар бүр Монгол хоол санал болгосон. Тэр нь болохоор цөөвөн бүр цөөвөн гэж бүр ойлоод яваадсан заа юу. Тэгэд бүр чилээ тамлаг бол бүр шууд төс боддоо яваагүй юм. Шууд VIP хэсгээс үзсэн шүү дээ. Бүр stage сон гэсэн бүр явахгүй байгаад байгаа шүү дээ. Тэгээд дараа чинь Монгол артистууд бол гарсан юм өвчи байсан. Миний мэддэг дуунууд гэх юм бол нэг л дуу байгаа. Тэгээ тэрний дараа юу вэ? Мэдэхгүй юм би. Мэдэхгүй, тэрийг бол би сайн мэдэхгүй. Би энэ бол Монгол нэг юм сонирхох болохоор бол мэдэхгүй байгаа. Тэгээд Монгол артистууд дуулж байхад тэгээд манай төрсөн эгч маань тэгээд эцсэн тэгээд зураг зам шатад давсан, би бол хэлж гин зүгээр хэлж гин за тэгэхэд би бол зураг бол харуулах бол хүсэхгүй байна. Энэ бол харуулах хүсэхгүй байна. Яг гэвэл нууц болохоор ойлголоо. За ингээд хэлбэл зүгээр ярианд оръё. За одоо би хотууд яриад явъя заа юу. Энэ бол толгойн санаа бол жоохон ойроод ирээд байна заа юу. Тэгэхэд Монгол артистууд дуулж байгаа, тэгээд DJ сонотл нөгөө хүмүүс нь тэгээд бас нөгөө юм өгөөд байсан байхгүй юу? Наахгүй ганы ёсонд аим зуулж муулаа. Тэгэхэд ёо би бүр аймар баярлсан ёо. Бараг би бүр өөртөө хэлж чадаагүй яг би одоо миний би. Намайг гэж үү гэж би бол бодсон. За ёо. Яа, би тоглож үзнэ, надад юу ч хийж бараг чадахгүй нэ ёо. Би тэр өдрөөс ёо ёо, би юу ч хийж чадахгүй нэ ёо. Аймар мөрөөдөл биелэхэд аймар том юм зохион байгуулсан юм чинь. Тэгэхэд бүр яасан гэж тэгээд нөх надад бүр гараа даалсан шүү дээ. Ёо, би бүр аймар баярлсан. Ёо. Би бүр үнэхээр баярлсан. Тэгээд дараа нь Чили чинь 6 гишүүнтэй шүү дээ. 6 илүү 8 билүү. Би гишүүн юм 7 лахаа 6 ах. Би энэ хамтыг сайн мэдэхгүй болохоор 6 юм байна. Тэгэхэд яг Чилидийн яг 3 нь тэгээд шууд надад бүр хуурунгаа заангуутаа тэгээд нэг нууцаар нэг юм яриад л байгаад байсан шүү дээ. Тэгээд олон янзын эдээс поз моз гаргаж маргаад байсан шүү дээ. Тэгээ би надад бүр тасалдгүй системгүүд поз моз олон янзын юм гаргаад би бүр аймар баярлсан. Би бол өөртөө итгэж чадаагүй. Өөртөө бараг итгэж өгөхгүй шүү дээ. Би яа намайг гэж юу? Би мөн үү? Би одоо яа би сайн хэлж чадахгүй наа ёо. Яна би юу гэж бодож яг. За тэгээд Монгол артист бол дууссаны дараа тэгээд Джессик гарч ирсэн. Яа, үнэхээр супер байсан яг. Яа, хувцаслалт муцлалт эдээсээ би мин ярих юм байхгүй, үнэхээр гоё байсан. Би бол ичээхээ нэг найзтай үзчихсэн угаасаа. Тэгэхэд яг өдөөсөө Zoom гэдэг дунд би бол аймар сэргэсэн байхгүй, болонгоо олон цаг зогсож зогсоо ер нь бол ядаж байгаа. Би бол аймар олон зүйлийг бол тэвчсэн байдаг. Тэгээ бүр тэгээд хоолойд мэдчихсэн юм нь бол би энийг манай эгчийн зарланд бол угаасаа энэ бол мөнгнүүд байж тараа угаасаа. Тэгээд бид бол юм идсэн. Би тэгээд сэргээд тэгээд дуу ям дуун сэргээх дуун дээр бол би бол сэргсэн байгаа. Тэгээд яасан гэж тэгээд Джесси Месси тэгээд Zoom гэдэг дуун дээр бол яа үнэхээр тог заргасан юм шиг бүр газар доргисон мэт яг мэдэгдээсэн шүү дээ. Энэ хүн болны мэдсэн зүгээр л дөө. Би бүр хүчтэй байсан тэрэн дээр нь бол. Яа, тэгэхэд бүр за одоо бүр жоохон ингэж хэлэх заа юу. Fucking cool гэж байгаа байхгүй юу. Утгаа нь шууд ингээд орчуулагч нь хэлж байгаа байхгүй юу. Монголд үнэхээр гоё хүйтэн байна гэж байгаа байхгүй юу. Яа, энэ fuck гэж шүүж чадж бол угаасаа хараад үгүй шүү дээ. Энэ нь бол яа би энэ бол хэлэхэд жоохон айгаад байна яа. Тэгэхэд дараа жил заавал Монгол хвчээрээ гэж байгаа байхгүй бүр тэгж байгаа байхгүй яг. Яа, тэгээ Джессигийн дараа long shot гарч ирсэн. Яа, үнэхээр энэ том үнэхээр супер байсан яг. Үнэхээр галзуу байсан. Үнэхээр солиотой галзуу гарч ирсэн яг. Тэгээ би бүр үхэж байгаа юм шиг яг ойлж мойлоод хаа гэд аймар ойлж. Би ч юм бол угаасаа аймар хадвадалтай гэж байгаа шүү дээ. Яа, тэгэхэд тэсэн Big Fest гэдэг дууг эхлээд дуулсан. Тэрний дараа олон дуунууд дуулсан. Би бол Never Let Go гэдэг дуун дээр бол би бол сэргэсэн байгаа. Яа, би энийг бол энэ дуун дээр бол би угаасаа аймар сэргэсэн. Би бол гээд ингээл ийм сайн бол хувиат ингээд нөгөө ахгүй үзсэн байдаг. Тэгэхэд шууд ингээд л явсан юм бол байхгүй шүү. Ойлгоорой. Тэгэхэд дараа нь тэгээд J Park гарч ирсэн. Би бүр J Park-ыг бүр дуулангуут J Park-ыг гарч ирэнгүүтээ шууд аймар галзуу ойлсон. Үнэхээр аймар ойлсон. Шууд энэ бол ядаж байгаа ер нь бол мартчихсан шүү дээ. Энэ ядсандаа бол анхаарлаа хандуулаагүй шүү дээ. All I wanna do, you. 넌 아직도 하지, baby 바로 말해줄게. 하지만 어젯밤은 나의 시계 듣지만 나를 너를 여신하게 baby. 원한다면 난 살게. 따위는 난 정하니까. 나 정말 신기한 남자. 나를 노력하고 많은 이거 baby oh yeah. 상상했어 all 몸에 타투 보여. Hey, 어디를 찾아 people. 올라가자 하늘 위. Sing it all. Тэгэхэд бүр яг гэсэн Монголд анх удаа ирэхэд аймар гоё юм. Анхны мэдрэмж бол үнэхээр супер гоё юм гэж бүр хэлж байсан шүү дээ. Тэгээд би бол бодсон, тэгэхэд байхгүй юу? Jay Park-ыг одоо байж байгаа, Jay Park launch шууд ингээ Монголд бүр хоноогүй юм байна. Тэгээд шууд Солонгос руу шууд буцсан юм байна. Яг бол аймар шахуу цагт юм лээ. 2026 оны 6 сарын 21-нд тохиолдсон яг маргааш нь аймар хэцүү юм даа. Ер нь бол өөртөө аэлитийн ороход төлөвлөсөн байсан болохоор чинь төлөвлөөгүй байсан бол угаасаа хоноо л байсан юм угаасаа. Яа. I meet you бол угаасаа Монголд бүр аймар тустай, бүр аймар таалагдсан бол тээ, анхны мэдрэмж нь бол бүр Монгол дуунд дуу муу бүжиглэж мүжлээ, тэгээд ингээд бүжиглэж мүжлээ гэсэн чинь бол аймар туссан. Монголд бүр анхны мэдрэмж нь бол угаасаа гоё байсан, бүр Монголоос бараг салж чадахгүй байсан юм шүү. Тэгээд J Park-ийн 안녕하세요 дээр вүжин билүү? Би бол сайн нэрийг цээжилсэн хэрнээ тэгэхэд бүр царайг сайн цээжлээгүй байгаа. Дараач удаа энэ бол тэрний бүгдийн талаар энэ бол ярилцсанаа. Энэ бол би судалж байгаа сайн ярина. Тэгэхэд би бол заримдаа нахад үнэхээр бүр гоё байсан. Яг үнэн сэтгэлээр хэлэх юм бол үнэхээр гоё тоглолт байсан. Ийм гоё том зохион байгуулалтанд бол E1D Entertainment бол баярлалаа. Үнэхээр их баярлалаа. Та нарт бол ийм гоё том зүйлийг зохион байгуулсан. Үнэхээр их баярлалаа гэж бүр чин сэтгэлээ талархалж бүр хэлье. Үнэхээр их баярлалаа. Тэгэхэд J Park тэгээд нөгөө шууд бэлцүүнүүд энэ бол ярьсан байд юм аа. Тэгээд Wednesday гэдэг дуугаа дуулсан, үнэхээр гоё байсан. Wednesday гэдэг юм дуулаад байсан. Hands up like this, come on. I'm looking for what? Say what? Make some noise. Nasty, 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 nasty. Yeah, I ain't looking for a lady. I got one thing that we gotta have a make a sound to my hundred dollar ass. Think about the time she pull back, break you. 나는 원래 젠틀맨이지만 원한다면 편안한 해와 같은 침대에서 나를 보고 싶은 너를 살려지. 그런 자세 좋아, baby girl. 이거 너는 여기서 뒤맞춰. 우리 먼저 먹고 놀자 놓치지겠지도 몰라. 현대 담은 낙사 돌아. 난 경찰 그럼 거기서 дуулаад байсан. Тэгэхэд Мумэ гэдэг дуун дээр бол яа үнэхээр солиот байсан. Яа харангуутаа яа үнэхээр солиот байсан. Тэгэд шууд ингээд нөгөө ингээд хувцаад ингээд тайлж байгаа бүр нүцэн шалдан бүжиглээд яа одоо миний бодоор одоо баг ингээд хар хүтэнд одоо даадгүй бахтаа одоо бүр ийм хүүхдүүд байхад даадгүй бахтаа л гэж бодлоо орж исэн шууд. 네 옆에 있으면 비욘세 막 일어나 자게 답답해 시원하게 그냥 갖다 대 우리 Яа шивээс нь яа үнэхээр тасархай супер хэсэг байсан. Би бол шалдан бүжиглээсэй гэж бол хүсээд байсан юм а яг. Тэгэхэд гоё гадарлаа сууж исэн тайлаасаа гээд тэгээд тайлж байгаа хгүй. Тэгээд гоё би бас мумэ мумэ гэж дуулаад заяа. Тэгээд цааш харсан чинь шууд тайлдаг хэсэндээ шууд манай эгч шууд нөгөө байхгүй юу ийм царай гаргасан байгаа юм чи. <gasps> гэж гаргасан байгаа юм чи. Яа би хүмүүсийг хараад үнэхээр бол хаширсан монголчууд бүр хаа гэж бүр ойлоод байгаа юм чинь бүр. Үнэхээр тэр бол супер үнэхээр солиот хэсэг байсан яг. Тэгээд байхгүй юу? Keep it sexy хэсэг шүү. Тэр нь болохоор байхгүй тэр бас хэсэг мэт юм уу? Тэгэхэд. Дараачуудаа launch дамжиж дуугаа дуулж мэдэг. 이거 뭐야? 선물이 더 주셨어요. 이거 뭐야? Very cute, so cute, so cute. 이거 뭐야 도대체? 이게 뭐야? 이거 뭐지? 가볼까? 뭐예요? 아, 나는 몰라. 뭐야, 뭐야? 뭐야? Let's go. Hey, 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 hey. One, two, one, two, three, four. 어릴 때부터 언제든 너 없이 미워지겠어. Моя гэдэг дуу бас олон дуунуудаас цаашаа байгаа юм билээ. Би тэрний нэг сайн мэдэхгүй байгаа. Тэгэхэд яг одоо тэгээд хэлэхэд тэгээд шууд нэг гоё хэсэг байсан. Тэгээд Вүжин билүү те царин сайн царин царин миний сэжиглээд царин сайн санахгүй байгаа байхгүй. Тэгээд бүр J Park бүр суунгуутаа нэг цэцэг гүйж байгаа юм чи. Тэр хэсэг бол үнэхээр солиотой, үнэхээр солиотой гэнэ. Тэр үнэхээр гоё хэсэг байсан. Бараг киноны зураг авалт болоод байгаа юм шиг тий. За тэр одоо яг уу тий. Тэгээ шууд буцсан, яагаад шууд буцсан хоноогүй. Гэхдээ өөрөө стори хийсэн байсан байхгүй юу? Даанч Монгол анхны удаа Монголд. бүтэн танилцж үзье гэж бол бодсон. Даанч би өөртөө л их харамсаж байна. Танцсан тэгээд харамсаж байгаа. Би ч бас бид нар бас өөртөө харамсаж байна. Анхны уулзалтаа даанч танилцахыг бол хүсэж байсан. Даанч бас тэр рэп beat нөгөө угаасаа тэр юу лээ рэп beat фестивал дээр нөгөө дуулсан байл. Тэгэхэд аймар шахуу байгаа шүү дээ. Одоо тэр бүр 10 бүр 16-тай Льюис нь одоо бүр хамгийн багш нь одоо ядарч байгаа шүү дээ. Ийм шахуу байхад бүр аймар ядарч байгаа шүү дээ. Юу хэцүү л байгаа шүү дээ угаасаа. Ийм бараг жоохон эдээсэн юм байж аймар ядарч байгаа л та угаасаа. За тэрний дараа хүссэн хүлээсэн Яг юу хэз ч билүү I Meet You сайн мэдэхгүй байна. I Meet You хамтаг гэж ирсэн. Яг Кили ойрхон. Тэгээд гоё. Би бол тэрийг бол мэдээгүй мэн. Тэгэхэд нөгөө байхгүй юу. Шууд ингээд normal систем дээр нь бол бүгдээрээ шууд ингээд таараад явчихсан юм байл ш. Тоглолт бүр дуусаагүй багт нь бүр таараад явчихсан юм байл normal систем. Бүр цөөхөс мэсэн normal хэсэг бол бүр цөөхөс байсан. Бүр аим цөөхөс байсан. Тэгээд яг тэгээд ойрхоноос харахад бүр гоё байсан. Йоо. Келигийн амьдаа дуулалт муулалт бүр аймар гоё байсан. Тэгээд гурван гишүүн тэгсэн байж даанч нэг нь байгаагүй Монголд нэг нь тэгэхдээ Монголд ирсэн л та. Тэгээд тэн тэгээд очиж буудлаа өвдсөн юм шиг лээ. Би тэгээд тэр яаж эрэг нь хансаж байгааг сайн сонсч чадаагүй шүү дээ. Тэгээд бид нар тэгээд дараа нь юу хийдэг хамт гарч ирсэн. Үнэхээр гоё яасан яг. Одоо хүртэл тэр нь яваагүй нөгөө тэр тоглож байгаа тэр нь болохоор нөгөө DJ тоноод л одоо хүртэл яваагүй. Тэгээд юу хийж хамтах гэж үнэхээр. Гоё. За BB Girls энэ хамтыг бол би бол мэдэхгүй. Тэд бүр аймар гоё сайн амьдад бол 9-өөс 11 дуу дууссан шүү дээ. 9 11 дуу гэд дууссан шүү дээ. Тэгэхэд дараа нь тэгээд би анх удаа харсан Blue ирсэн. Blue одоо 3 дахь удаага Монголд ирж байгаа шүү дээ. Анхны тоглолт анх удаа тоглолт хийсэн нь болохоор 24 оны 2 сарын 17 2024 оны 9 сарын 15 тэгээд 2026 оны 6 сарын 3 дахь удаа тоглолт хийсэн байт юм аа. Тэгэхэд яг анх удаа харахад бол гоё байсан бүр цолиод бүр бууцсан. Би бүр цочсон. Тэгэхэд Hennessy гэдэг дуу нэг гоё байсан. Драма гэдэг дуу аймар гоё байсан. Тэгэхэд яг бүр J Park бол угаасаа хайртай шүү, хайртай шүү. Бүн баярлалаа Монгол Монгол гэж тэгээд хэлсэн чи. Тэгээд өөртөө бол Монголоо бүр танилцуулж л бэлэлтэй long shot-ын дөрөв маань. Тэгэд DJ ЕД нөө DJ гараад тэгээд тоглолт маань ингээд дууссан байт юм аа. VVIP хэсгээс бол тэр энэ бол үзсэн байт юм. BB Girls-ыг гарахад. Яа. Ийм хөл гоё цаг хугацаа байсан. Тэгээд бүр би бүр одоо Ивандистийн гурван тоглолтыг бол алдсан байт юм аа. Тэгэхэд анх удаа үзэхэд бол үнэхээр гоё байсан. Яа, энэ тусламжаа бол би бас үүрд хадгална. Угаасаа Ивандис forever. Угаасаа forever. Ивандис forever. Угаасаа цаашдаа угаасаа илүү их том юм артистууд бас авчрах байх. Та нартаа үнэхээр их баярлалаа. Үнэхээр их баярлалаа. Ивандиста тэр Хонг Сүнком билүү тэндээ бас баярлалаа. Янжин долондоо баярлалаа. Хонгор зул билүү тэндээ бас баярлалаа. Тэр Живүү бас ч тэнтэй зураг даруулсан билээ. J Park дээр. За ер нь бол бичлэгээ ингээд дуусгая. Дараа дараагийн бичлэгүүдээ ер нь бол уулзъя. Цаг алдалгүй шууд хурдан түрүүлж үзэхийг хүсвэл лайк болон subscribe товчийг дараад өөрөө хурдан үзэхэд цаг алдалгүй үзээрэй гэж хүсье. За баяртай. Bye.